Сайн байцгаана уу, намайг Гэрмүн гэдэг. Ойр дотныхон маань намайг Энрико гэж дууддаг. Хэдийгээр би 9 сартай ч гэлээ, уян охид маань намайг ямар чийл, ямар mature юм бэ гэж шүдгүү ам нь ангалзаад байгааг би анзаардаг л та. За, миний инээмсэглэл бол миний хамгийн том power. 20-од насны ахмад эгч нар намайг дээш өргөн тэвэрч эрхлүүлэхдээ энэ үгийг бол байнга надад хэлдэг байгаа. За, яг төгс өнгөж байх уу? Ээжигээ бага зэрэг мөшгөж мөрддөг red flag-тай ч гэсэн би тэ өсөн дэвжих сэтгэхүйтэй залан учраас үүнийгээ засах гэж маш их хичээж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол би тийм наалтамхай, цэврүүлэх дуртай, toxic охидуудад бол дургүй. За, тэгээд хамтдаа ам дүүрэн шүтээр инээмсэглэж хамт чихнээс гарах хамтрагчаа хайж байгаа нэгэн cute guy байна. Ингээд миний нэг өдөртөө танилцаа таалагдвал chat бичээрэй, girls. 12 сар өнгөрсөн бол миний өдөр эхлэлт ижил болно. Учир нь би шөнийн цагаар сэрэх дуртай, олон сэрэх дуртай тий. Би энэ 9 сарын хугацаанд би юу хийж амжуулав? Би өнөөдөр ямар тоглоомыг нурааж амжсангүй? Би өнөөдөр хэн рүү орилж хашгирч амжсангүй вэ гэд олон зүйлийн талаар эргэцүүлэх боломжийг тий мөмө сажлангаа бодох боломжийг зөвхөн энэ цаг хугацаанд олгодог юм. Тэр ааманд сууж байгаа л өглөө болж байна гэсэн үг бай. Намайг аавтайгаа адилхан гэдэг. Гэхдээ миний царай ч уг limited edition. Аав маань тийм хөөрөх хэсэг талаар бол та нар доор коммент бичээрэй. Бүгдийг бэлдсэн байгаа. Оо, бэлэн болчихсон юм уу? Ээжээ ажиллаа штэ. Waiting. Харин энэ бол миний агаа жоохон ихэнх нөхрөлтөө. Цагаас 8 5 болж байна. 8 5 болж байна. За, ээж нь одоо бослоо за. За, харин энэ сэрч байгаа сайхан залуучуудаа би шүү дээ. Хаанаас нь ч харсан хав дөрвөлжин сайхан залуу байгаа үстэй би ч одоо. Ээж хүн хоёулаа. Оо, би хамт явахгүй юм уу? What did you say, хоёулаа? Би хамт явахгүй юм уу? Харин бид хоёр чамайг хүргэж өгье гэж байгаа байхгүй. Үгүй, яагаад би 9 сартай юм бэ? Хүн хүргэж өгөх ёстой юм бэ? Агаа минь надад бүр үсэг зааж өгөхийг оролдсон гэ боддоо. Chill bro. Дүү нь ядаж ярьж сураад идэх үү? За, босгоос доо. Миний өнөөдрийн outfit чиг ямар хувьд манайхан? Ингээд тал талаас татаж ингээд тайван амраачих. Сонин юм бэ та нар ч одоо. Одоо аав ажилдаа явлаа. Bye bye. Ажилдаа яваад ирье. Үнсээ. Эхлэг агаад гүмсээд байгаа юм болоо. Аа, за. Ээж хамгийн сүүлд юм байна шүү. Бас агаагаа ажилд хүргэж өгье те. За, өглөөний workout 1 2. За, олчлаа. За, сайхан дасгалаа ажиллаа. Сүнс орж ирээгүй байхад юу өглөөд байгаа юм бэ агаа минь? Like to do it, Monet. Hurry up. Yeah. Ямар их бэ? За, тэгэхээр өглөөчтэй мэдэхгүй. Өглөө гарах гэж хэн болно тий. Энийгээ өмсөө, тэрийгээ өмсөө, ивэлээ, ивэлээ, ирмүүнэ, ирмүүнэ гэлтэй мэдэхгүй. Аа, би заримдаа сүүний хооронд кофе захиалмаар ч юм шиг бас амарттай яг энэ өглөөний энэ процессыг хараад тэ. Тэгэхээр шууд тий аягүй их стресстэй заримдаа. Багштайгаа хамт төгсөөтэйгээ хамт гараарай за. За, одоо ээж нь очиж чи очиж зогсож л та. Бид хоёр хоёр ч удаа цүнхээ мартсан байгаа. Мэдэхгүй нээрээ та хоёр нэртэйгээр толгоогоо мартчихгүй яасан. Дөнгөж 51 л болж байна за. Харин тийм ээ минь хөө за. За, энэ нөхдүүд ч дээ одоо гурван удаа гадаа гарч тоглодог сургууль ч гэж юу байх вэ? Эднэрийн сурсан юм гэж байхад би жоохон эргэлздэг эднийг юу сураад байгаа гэдэг тэр одоо. Аа, хүргээд өчлөө. Өнөөдрийнхөө эхний чухал ажлыг хийчихлээ. За, өглөөнийхөө ингээ хамгийн том ажлыг хийж бид хоёр өглөө болгон яагаад ч юм манай ээж энэ дэлгүүрээр ордог. Тэгээ юу ч авахгүй мөртлөө үзээл заавал энэ дэлгүүрээр дамжиж гэр лүүгээ явдаг юм. Би жоохон ичээд идэм ингээ нүрээ хийх газаргүй болоод тэрэн дотор нугаад ичээд идэв. Цаашгүй ээж минь нэг ходоод руу шидэх юм хийж гэнэ үү? Одоо дахиад луу муу хичээд байгаа юм уу? Ээж намайг одоо туулай төрүүлчихсэн гэж бодоод байгаа юм болов уу? Тэгэхээр ойлгохгүй. Хаалгад орсон нөгөө ч ярьж байгаа юм бах та. За, өглөө болгон энэ эгч орж ирнэ. Намайг төрсөн цагаас энэ эгч миний нүдэн дээр байсан. Дараа энэ эгчтэй хамт байна те. Ямар хүн гэдгийг та нар одоо яг одоо хараад ав. Хайраараа харцаараа хайрлаж харамлаж явъя та. Утасны чинь дугаар уруулан минь. За, харж гинөө ийм л хүн байгаа юм шүү дээ. Та та. Тэгээ манай шамтай нийлүүлэхгүй гэсэн гэж хэл. Хоёр эл махаар гуляш юм. Энэ гулаш биш вэ бро. Almost гуляш. Ястаа энэ насанд ийм гулаш хараагүй юм байна гэж. Би амдаа юу ийцэн бэ? Аа, чинийхээ та хэсгийг нь авцсан байсан юм уу? Яаж байгаа юм бэ? Ээдээ, аюултай штэ. Өсөө дээ шүү дээ ээж минь. За, харин энэ бол миний өдрийн талын өнгөрүүлдэг суудал. Ээж минь намайг хүртэвчэндөө шээж бад үнэхээр сайн хөгч шүү гэж худлаа магтаад идэв л да. Стори стори хийгээд би анзаарсан. Гэтэ угаасаа тий би энэ сандал дээр өдрийн талыг өнгөрөөж байхад өөр хаана бие засах юм бэ ээжээ? Яа, өглөөнөөс хойш хүн амьтан хүргэж өгөөд бүр ядарчлаа. За, энэ гэр орж одоо юу юм бэ? Нохоо орон юм уу? За, сэрэхэд сайхан цэвэрлсэн байгаараа эхнээс нь дахиад нохоо орон болох ёстой юм байгаа шүү.. Power nap хийж. Say hi. Almond-ын гурилтай банан, өндөг, тэгээ жоохон чаа өрөн дээр орсон баг. Өндгөө дангаар нөхөр идэхгүй голоод идэг болчихсон тий. Уг нь мундаг иддэг байсан чинь өндөгөө голоод идэг болсон, үнэн үү? Ямар кето diet барьж байгаа штэ, ээж минь юу гэж л дан өндөг идээд амьдрах вэ? Энэ чи харин дажгүй юм шүү, ээж. Өдрийн хоёр дахь snack таалагдлаа. TikTok дээр хүүхдүүд янз янзын л гоё юм идэх юм билээ. Дуусчлаа штэ, энэ чи таваг мавгаа идэх юм уу? Яах юм, өшөө нэмэх мэмэх юм байхгүй юу? Эрүүний хажуу? Эрүүний хажуу? Эрүүний хажуу? Ханин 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 энэ. Хаана байна, хаана байна гэл төрсөн цагаас эхлээд эрүүний хаана байна, хаана байна гэлтэй. Энд байгаад хчилтэй хаана байна, хаана байна гэлтэй. Би тэгээ мартаад хөөрч идэх юм аа бас. Ээж нь харин хаана байна, хаана байна, хаана байна? Энэ чигээд байна уу, багаад байна уу? Хайрлан хайрлан гэж төрүүлчихээд хамтдаа бааж хэлгүй яах вэ? Ээж минь юундаа ганцаараа сууна юм? Somebody's watching you, ээжээ. Яах юм? Нээл дээр хамт суух юм уу ээ? За их чи юу хийгээд байна энэ ч одоо нэг л таалагдахгүй байна даа. Чи дахиад унтуулах гээд байгаа юм намайг. За ээж нь одоохон. Би чи өдрөн дутуургүй шүү дээ. Гэтэ хийж бүтээх ажил их байх чи дахиад унтуулах гээд байгаа юм биш үү дээ. Уг сайхан мөөмөр мөөмдүүлээд унтдаг байсан чинь те савтай сүү рүү шилжүүлсэн байгаа юм л да. Учир нь яг сүү жоохон гарахгүй харна би хит хит хазаад те нулимж мулимсан нь үнэн л дээ. Гэтэ ингээд үүрд над руу надыг өгж рүү ороочих юм гэж ярьсан юм уу. За манайхан би одоо унтахгүй уйлж сэргүүцэн за юу харж чинь. Сэрэрэ Эрмүнэ тэмцээрээ чи чадна, чи чадна, Эрмүнэ, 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 чи чадна, чи. За намайг унтуулахаар ээж маань Counter Strike тоглолт юм шиг байна. За худлаа худлаа. Ээж яг нөгөө нэг намайг хүсээгүй байхад хөдөлмөрлүүлж модель хийлгэсэн тавтай морил өрмөн намных ажлыг хийж байгаа шиг байна. Та ядаж та тийм цалин төлөхгүй байлаа гэхэд миний нийгмийн даатгалыг төлж болох уу? Гэхдээ миний татварын мөнгө хаашаа за энэ миний бодох юм биш гэж ээж надад хэлсэн. Тавтай морил өрмөн дурсамж бүтээх ном. Оо, эд үүдэнд гэдэм үү? Ээ? Гомдсон юм уу? Аа, да. Йоо ёо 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 за ашгүй нэг гисэрлээ ёо ёо ёо. Унт гэдэхээ багасгах гэж төрснөөс хойш л би угаасаа хичээж байгаа. Ямар гоё унтсан хүн. Ямар мундаг унтсан юм гэж 2 цаг унтчихлаа шүү дээ. За одоо явж байгаа ах байлаа. Өөр дээр маш их ажиллаж байгаа тий. Идэх маань жоохон нэмэгдээд байгаа л та. Гэхдээ өдөржин унтдаг байснаасаа бол би хоёр унтдаг болгоод багасгаад байгаа. Цааш ер нь нэг л унтна. Өглөө эрт босдог таслах дадлыг өөртөө суулгана гэж ер нь хичээгээд байгаа боловч ээж жоохон дургүй л хандаад байгаа юм л та. Яа ерөөсөө ойлгохгүй юм тий. Яа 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 9 сартай хүний амьдрал ямар чанга гэдгийг та нар мэдэх штэ. Тийм хар халуунд очиж агаагаа очиж авахгүй бол болохгүй шүү дээ. Надад энэ сургууль ер нь их дажгүй санагдаад байгаа шүү. Өөрөөсөө дээшээ хүмүүстэй найзлаа гэсэн сайхан зөвлөгөөгд байгаа би цэцэрлэгт явахгүй шууд сургуульд явна те. Өөрөөсөө дээшээ хүмүүстэй хамт сурна гэж бодож байгаа. Яг тэр шүддүүд байгаа нартай би сурах хэрэгтэй юм. За ороорой Эрмүнэ. Агаан дуудаж байна. Аа тий ороорой. Оо мундаг. Аа яа амьдрал заримдаа их ухаан дутах юм дөө. Энэ өрхөнд нь яваад энэ манежийн гацах хүч надад зөндөө л тохиолдсон. Гэтэ тий хүн алдаанаас суралцдаг л байхгүй. Одоо би энэ ч юусоо түр ордгоо та нар эндээ өөрсдөө унтаарай. Нэг сонин сонин юм болоод байна. Нэг юм хэлэхээр яг өмөлцөөд Эрмүнэ и. Ээж юу намайг их үддэг. Би ээжийг тэвчдэг. 108 руу залгах гэж үзсэн чинь энэ хураанууд ч одоо үхрийн туурай юм аа хаашаа. Юм сонин дугаар руу залгаад байсан. Үйлчээс нэг юм хэлэх юм уу? Эрчүүд би чи яаж нэг тууртайхан уурлаж чадахгүй мартчаад инээчээд байх юм аа. Уг нь яг гоё уурлаж байсан байхгүй юу? Энэ нөө. Энэ нөө. За ээж маань нэг удаа нэг л заваан юм зуураад байх шиг харагдаад байна да. Брокколи идсэний оронд ээж минь баримж болсон дээр шүү. Агааг хоолнд муу байсан л гэдэг юм би одоо л ойлгож байна. Ийм хоол өгвөл хинтгэл муу байна штэ. Хүн ер нь өөрөөсөө л болдог гэж байгаа штэ. Брокколи байхгүй болчих. Бантын юм бахтай энэ одоо. Юу юм болов? Ногоон зарим юм болов? Дажгүй амттай юм шүү. Сөрвөлжин. Сөрвөлжин биш юм. Дугуй штэ, дугуй. Дугуй. Дугуй дүрс. За энд ямар дүрс тавих юм бэ? Шинэ төлбөр сурчхаад байхад чинь Батат долоо айлм гэдэг юм нэг хоёр юм чинь. Аа, эдрээс сонгох юм биш дараа. Энэ талаас тэмдэг явна. Ама дугуй байх ёстой. Үдээс хойш амьдрал маань нэг иймэрхүү замбараагүй болд. Ээж хоол хийгээд агаа тоглоод би гэр дотроо тэнүүчлээд аа одоо ирж л байгаа бах та. Оо аав хүрээд ирлээ. Аав ирлээ. Yes. Яа, vlog хийж юм гэж. Яг одоо яг юм хэлэх гэж байгаа юм шиг. Аа. I'm pregnant гэж. Тийм ч гэж бүх normal юм болчихсон юм аашээ. За, ингээд намайг хариуцах ажлыг аав хийж ээж жимд явж байгаа юм. Ха, намайг түрүүлээд л жим нэмсэн гээд байгаа шүү дээ. Намайг ярьж чадахгүй болохоор их олон юм ярина. Төрөхөөс өмнөх зургийг чи харсан шүү, ээжээ. Өдрийн цагаар амттан иддгийг чи надаас өөр хүн мэдэхгүй гэж бодож байна уу? Хүн гүтгэх хуультай шүү, ээжээ. За, ээж жимнээс ирлээ. Баяр хүргэе, Эрмэнэт, баяр хүргэе. Оо, нөгөөч чинь дахиад юм зарах гээд оролдоод байна л да. За, баяр хүргэе, баяр хүргэе. За, баяр хүргэе, уунаад баяр хүргэе. Би дасан шүү. Би. Энэ хоёрыг онцтой тоглоод байгаа. За, бид нар чи оройдоо нэг иймэрхүү л яг божигн юм шүү дээ. Би нэг хайгаал хаана хаана. Харц. Энд манай хоёр усанд орж байгаа. Оо. Оо, за, зүгээр шүү дээ. Нэг унаа толгоо цохиол тийм үстэй. Аа? Тийм үү? Хүний амьдрал чинь баялаг шүү дээ. За. За, цанаа. Тийм ээ? Тийм ээ, нөхөр. Нэг ч яаж их унадаг. За, харин миний оройн skin care нэг иймэрхүү. Эрчүүд би тэгээд бүх юм нэг л савангаар угаах юм дөө. Сайхан онжгонд маань сайхан серум түрхэхэд өгч болдгоо л багт. Няма сайхан хүү. Гэгэх юм уу? Аа, яа. Усанд орчихоод гоё Тайланд массаж хийлгэмээр байхад ингээд сонин Монгол массаж хийгээ сүүлний тос мос түрхэх гээд байхаар нь би ингээд босож явчихдаг. Эсвэл барилдъя зүгээр. Зүгээр шууд барилдъя. Би хоёрын хооронд юм хийж байгаа зүгээр барилдчихъя л гэж хэлдэг. Гэтэ штэ дээ яг үүнийхээ араас намайг унтуулах гэж байгаа атгаг санаа агуулж байгааг би мэдээд байгаа байхгүй юу? Буулгаагүй тоглоом, ухаагүй шүүгэн зөндөө шүү дээ, ээж минь. Ухрах хүн л унтаж идэхээсээ гэж мэдэх. За. Нүрт унтуулахгүй гэрлээ унтрахгүй нэ ээж нь. Бунжука. Бунжука. Тэгээд унтъя л даа. Ямар аймар юм бэ? Унтаж хэлсэн ч шиг. Гэтэ би одоо унтахгүй. Би амархан залуу биш ээ. Унтахгүй. Эрмүүнэ хаана? Эрмүүнэ хаачуу? Оо. Англиа нэм энэ энэ. За. Эрмүүнэ хаачуу? Энэ зайлтай энд байна, энд байна. Энэ энэ. Сүүгч орхиод унтана гэж бодсон. No, no, no. Орондоо орох завгүй. Олзолтон тэмцэлдмээр байна би. Яаж вэ? Оо. Аава. Караоке орж ганц хоёр дуу сур л даа. Ийм бөөн дунд хэн унтах юм аа? За, хэлээгүй юу? Хүчээр унтвал ийм л юм болно шүү дээ. Шөнөдөө би тууштай тэмцдэг хүн. Баана, арилна, тэврүүлнэ, яа дий? Яа дий? 2 цаг тутам сэрнэ би яа дий, яа дий? Ингээд ээж дээрээ сайхан тэврүүлэх сайхан шүү. Орондоо орон руу тавих гэж оролдвол арилна шүү, арилна, арилна. За, энэ бол миний toxic cute cycle байлаа, охтуудаа. Таалагдсан бол chat бичээрэй. Тэгээ subscribe дарахаа мартаарай. Эрмэн буюу Энерго байлаа. Баяртай..